Tchau. Casará. Literatura. Бүгдтэй сургуультай бор оролттой алга байхсан. Хоёрын оролтыг зүүж ин. Би оролтыг өөрөө тэгчихсэн. Гоё аз. Тэгэхээр манайх би энэ тамиртай. За за явцгаая. Жохон хоцрох гэдэг. Дэлгүр орох уу? Блог. Хай гэж юу? Хай гэж зарас. Хай гайс. За манай эхний хоёр цаг би энэ тамир. Эцэг яваар өндөр хүмүүс. За одоо манай үзэгчдэд гоё ингэчих. Аа. Yes, сайн байна уу? Би тамиртай дуртай юу? Дондор. Дондор. Та усаавар маш их болчих юм байна. Үсээ болох хэрэгтэй байна. Үсээ болохгүй бол би тамирыг багшдаг болно. Лендовский. Энд сайн байгаа. Guys, like my aiming. We talk and that. Why is that? Но печи гэдэг нь тэр ихтэй. Тэр их байга. За, хашиг. За, одоо энэ дээ. Печи. Бач ток ток хийх шүү дээ. Би чааг хайрлаж шүү дээ. Чааг хайрлаж гоо. Гинзээ яа. За. Яа тийм тийм үү? Аха. За, 3 2 1. Печи. Би чааг хайрлаж шүү дээ. Печи. Би чааг хайрлаж шүү дээ. Би чааг хайрлаж гоо. Печи. Печи хайрлаж гоо. Баяраа бид нараар боксын хадас цуглыг хийж мөрчээ. Би тасгалаа ихгүй баяраа биччихэнэ. Манай сургуулийн хүүхдийн зөвлөс ингээд дунд ангийнхаа бүмээр сургалт авах байхгүй юу? Тэгээд би арай их татарч ирээ. Юу вэ? Сэж ямар яв? Сэж амдрал аймар. Энэ зүгээр бүрээтэй романтик дуу гэдэг чинь. Тэр юм TikTok хэмээр амар өөртэй гэдэг. Аа ингэж шаардж фильтрдэг гэдэг юм. Яа бодсон бэ? За одоо ингэж TikTok trend хийж ээ. Upside down. За амар мамар юм. Чи амар удаагаад байна. Хай компьютер хамгаалаарай. Анда би нэг итэмт оруулах зүгээр байна. Вечер. Аа энэ дээ Санта. Ими. Хогийн уудтай Санта. Энэ бүрийн 3. Цэсэн 3. Ямар азтай охин би охин юм уу байна юм бэ? Бэнди гэсэн. Манай сургууль ингээ пепперо дэй хийгээ тэгээд пепперо ийшээ сай хураагаад. Оо, одоо юу чахгүй. Танай мань орохгүй. Өдөр өдөрт нь хураагаа явахгүй болвол хүүхдүүд ингээ аваад идэв. Tomorrow. Өглөөний минь хүмүүс ээ. Одоо 6 цаг 20 хэдэн минут болж байна. Тэгээд өнөөдөр 11 сарын 11-ний өдөр боيو пепперо дэй. Тэгээд би өнөөдөр өглөө ихснээс доо цог хичээл хийхэд ирс ирсэн. Тэгээд бэлэн болоод одоо сургууль руу явж байна. Би сая яг сургууль дээр хурж ирээд ангир орох гэсэн чинь ингээд хүн алга. Тэгээд доошо бууж дэлгүүр авах бас цалахур идэх. Guys, манай нэз ирээгүй тэгээд ганцаараа ингээд сургууль дээр байна. Би бас юм шилтэ авсан. Хараагаа зүйлээд my hair was actually bad and worse than I expected. Тэ би ингэ шилт утсан чинь амир хэцэлдэг хөөт шиг харагдчих. Манай аав бас итгэж ирсэн. Утас нэг тухаарыг чинь би сэнийр хоохгүй. Надад чам шиг залуу зүн болноороо. Таш миний сэнийр хоохгүй IP. Тэн дүвэт хэлтэй би хоортоо.
За явц хичээлээ хийх. Өө бас авцгаая. Ямар хөвгөн бэ? Хойноос сүнс мэс характер үлдээ. Гэтэ би ч ясыг ганцаараа байгаа юм биш л тийм. Тэж байх байсан. Манай бүлбэлэн бэлтгэл их орж исэн. Би ингээд 3 хоног 2 хоног блог хийх гэж яваад бүтлгүүцэн заяо. Би ингээд бичлэг эдитлэхдээ ингээд ер нь бол амир ингээд хэрвээ нэг 10 секунд л ингээд залхаагаад байх юм бол би ер нь ингээд тэр хэсгийг хасчихдаг заяо. Тэгээ ингээд миний хийсэн бичсэн дүрснүүд ингээд үнэхээр ингээд явцгүй байвал би бүр эдитлэхэж болчихдаг заяо. Яагаад гэвэл би өөрөө ингээд блогоо ингээд өөрөө өөрийнхөө хийсэн блогийг эдитлчихээд ингээд дараа нь үзнэ. Тэгээ надад таалагдахгүй байвал би ингээд оруулдаггүй. Таалагдах юм бол оруулдаг. Яагаад гэвэл ингээд надад таалагдчих их хүмүүс таалагдсан шүү дээ. Тэг хүмүүс таалагдахгүй байсан ч надад таалагдж байгаа юм чинь зүгээр 10 гээд бокт. Эхлээд яг гол нь өөртөө таарах хэмжээгээр нь гоё эдитлээд гоё entertaining байлгаад би нэг тийм амар юм aesthetic vlog хийж чаддаггүй яагаад гэвэл би өөрөө тийм vlog үзэхээр жоохон уйдаад байдаг болохоор жоохон aesthetic гэж хэвчтэй нэг юм жоохон нэг жоохон хослуулах гэж balanceтэй байх гэж үздэг. Би сая 2 хоног блог хийх бүтлгүүтэй. Чи амид үлдэхгүй шүү. Манай Монголоо баяраа хоёр удахгүй YouTube нэн гэсэн. Яа би YouTube-ыг нь оруулаад үгүй заяо. Тангэт. Хөрөө тэ яг бараач үтдэв. А би өмнө нь тагсан. Яа энэ яа баумарас. Чи ядаж усны сав авч байгаа усигээ дэрхэл явлаа. Спе цав цав. Ганзара. Ультра хоор. Хоёр тал ба хоёр хуван тал. Одоо ингээ манай хичээл тарцсан би одоо гэдлүүгээ харчих юм. Тэгсэн чинь бас авиллетэ заяо. 19 сөхөр байранд нэг MC төгчих гинэ. Би бас ярьж байхад нэг MC-ийн нэг болохгүй сторийг нь хийцэн. Намайг устгараа гэхээр нь би үгүй гэсэн. Гэтэ зүгээр би энэ төхөрийг нь холоос шидчихэд гэдлүүгээ гүчнэ. Хичээлтэй байх хүний зовлон. Зовлон номер 1-ийг мэдэрлээ. Одоос ингээ хоолоо халаасахгүй. Тэгэл ингээд савхтаал аваад ингээд хийх гэсэн чинь миний ингээ шил эсэ тэпэр авсан. Тэгээд замдаа нөгөө хүндээ өгөөд тэгээд явандаа. Тэгээд баригдчих жоох. Тэгээд зугаар явах. Үгүй ээ, хайраа цагаатчаа. Нэг маш их тийзэн. Яр гомэй. Тэгээд тэгээд
Яа гэвэл гэртээ юм хийхгүй байгаавэ гэвэл гэртээ хахаар энэ зүйл амар сад болоод иддик. Би ингээд сатараад унтчихад иддик. Тэгээд юм олон хүнтэй газар байхаараа арай илүү төвлөрөөд байгаа гэсэн. Тэгээд би одоо хуцаа сэлээд тэгээд нүрээ цэвэрлэн. Сансмаг. Хэтэ. Йо гаш. Энэ хүүхэд наваа тайван зарим идүүлдэггүй. Оо, бо таврат хат. Би ингээ дүүгээр ороод цусулж байна. Тэ манай дүү засахгүй унтлаа гэдээ харна. Засахгүй бол зомби ришүүгээ хилцэн чинь ингээ засаж байна. 12 дахь удаа ингээ ороод хичээлүүд бол багассан. Гэтэ фокуслах юмнууд бол ихсэн. Одоо цагт болж байна. Окей, 10 өнгөрч байна. Тэгээд би өглөө 4 гэж сэрж хичээлээ хийнэ. Хичээлээ хийж гэжтэй айлцтай бэлтэн. Баяртай. Лайк дараад, subscribe дараад. Guys, ханаар миний нэрийг хэлээ хөөх ингээлч. Аа. Үгүй ээ. Thank you.